Мөнх тэнгэрийн хүчин дор энхэд орших Монгол минь. Өвөг дээдсээс өвлүүлж өгсөн өнтэй сайхан нутаг минь. Хорвоо дэлхийг эзэгнэж явсан хаан эзэг Чингис минь. Хайр инэрлэр өсгөн сургасан хамгаас дээд ээжүүд минь. Тийм ээ үзэгчдээ эх орныхоо өнцөг болон бүртээ ажиллаж амьдарч байгаа сайхан Монгол орныхоо эзэд нь олсон эрхэм үзэгч та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэж аялалын 3 дахь цуврал нэвтрүүлгээрээ мэдчилж байна. Өвөр Монголын өртөө засах орны Одон телевизийн уран бүтээлчид болон бидний цөөхөн монголчууд төслийн багийн хамтарсан аялал замын үдээс эхэлж Хамрын хийд, Эрдэнэзүү, Элсэн тасархай, Хоргийн таваа, Тайхар чулуу, Тэрхийн цагаан нуур гээд эх орноороо явсан аялал маань үргэлжлээсээр энэ удаа цэлэлзэн мэлтэлзэх, цэнхэрлэн харагдах далайн ээжийг харахад өвсгөлийг зорилоо. За та нар тэгээ амарч явна уу? Би тэгээд зураг авч явна. Бидний цөөхөн монголчууд тэгээ телевизээс явж байгаа. Ер нь Төвсгөл аймагт бол нодны уржнаа ажиллацсан. Тэгээ одоо бид нэр бас давхар энэ Өвөр Монголын Одон телевиз гэж яддаг штэ. Өвөр Монголын Одон телевиз улсуудтай хамт энэ Монголын байгалийн сайхан газруудаар зураг авалт хийж яваа. Бид хадаас явж байгаа үстэй. 100 гаруй хэлмэд та замдаа нэг хон жирэх 2 хон жирэх үү? Мэдээж аян замд олон зүйл таарч байсан. Өвсгөл аймгийн шинэ идэр суманд отроор яваа галт сумын 2 дугаар багийн малчид хээрийн цай чанаад малаа хариулаа сууж байхад нь бид таарч хууч хөөснөөр бидний энэ удаагийн аялал эхэлж байна. Тухлан сууж таалан болгоно. Бид зарсан газраа ирлээ. Монгол орны хаймарт орших Өвсгөл аймагт. Хаашаа л харна цэлийсэн цэлмэг нуур, давлгаалах бүрднүүд баясаж, сэтгэл сэргэх Өвсгөл далай. Дэлхийн хамгийн эртний бөгөөд үзэсгэлэнтэй нууруудын нэг олон мянган жилийн гэртээс Нүүдэлчдийн овог аймагуд бүх совдны үзэсгэлэнг бишрэн шүтсээр иржээ. За сайн байна уу? Сайн байна уу? Сайхан зорч байна уу? Сайхан зорч байна уу? За та өөрийгөө танилцуулахгүй юу? Намайг Бямс үхдэг. Хатгал гейм жуулчны завчаа. Хэдэн жил ажиллаж байна? За 7 оноос хойш ажиллаж байна. Одоо манай энэ Өвсгөл нуурд одоо Монголын аялалчдад манай монголчууд тэр дундаа манай өвөр монголчууд бол маш их аялж байгаа сүүлийн 3 жилийн дотор болоо. Тэгээд ер нь бол Өвсгөл нуурын одоо аль болох гоё тийм онц цодон тодорхой одоо баялан үзэсгэлэн тийм гоё газруудаар бол аялж байгаа. Консультант тийм газруудаар бид нар аялал. Нийтдээ бол өдөрт одоо яг ачаалттай үед тэгэл өглөө нэг 9-оос оройн 8 хүртэл бол тасралтгүй байд шүү дээ. Тэгээ 7 сарын ачаалт бол энэ ачаалт байна. За өнөөдөр бидний яг явах чиглэл хаашаа вэ? За өнөөдөр бол одоо бид одоо яг энэ манай энэ маршрут бол энэ гүүрэн дээрээс хөдлөөд одоо далайн гол байгаа хадаг хүү, модон хүү гэдэг яг 2 том үндсэн манай Өвсгөл нуурын 2 том арал байгаа. Тэр 2 арлаар орно. Тэгээд цаатай айл байгаа. Тэгээ урт цаатай тэр очдог, завьар очдог. Тэнд очино. Тэгээд оцтой одоо замаараа далайн ээжийнхээ нөр хүслийн хаад гэж манайхаар сумаа ярьдаг. Тэр газар ороод тэгээд бүх зураг авалт тэгээд тавиад шүү дээ. Өвсгөл нуур нь 136 км-ийн урт, 20-40 км-ийн өргөнтэй 260 орчим метр гүн. Монгол орны цэвэр усны нөөцийн 70 орчим хувь, дэлхийн цэвэр усны нөөцийн 1%-ийг бүрдүүлдэг. Нуураас зөвхөн эгийн голыг авч цэлэн мөрөнтэй нийлэн байгаль нуур цутгадаг. Өвсгөл нууранд модон хүй, хадан хүй, далайн хүй, баг хүй гэсэн 4 арал бий. Бид явсаар модон хүй аралд ирцгээсэн.
онцгой сайхан байгальтай тэнгэр багандсан модоор бүрхэгдсэн арлын урт нь 4 км, өргөн нь 3 км юм. Энэ аралд хандгай, гөрөөс, чанган зэрэг олон төрлийн ан амьтад байдаг. Олон зүйлийн ургамал жимс ургадаг ажээ. Эрт өрдөх хөвсгөл далай байгаа энэ нутаг талтай, уултай хөндий ээжээ. Тэнд таргийн 5 үнэтэй, 5 хар ямаатай эмгэн 3 хүүгийн хамт амьдардаг байсан гинэ. Эмгэн малаа услаж яваад худгийнхаа тагийг тагилхаа мартжээ. Өглөөс эртэл хүндий тэр чигээрээ ус олсон байв. Усанд амьдрахад хэцүү тул худгийн тагийг тагил гэж эмгэн 3 хүдээ хэлв. Баг хүүн худгийн амыг таглах гэж 7 хатаг шороо авч хөвсгөл нуурын зүүн талд орших 7 уул бий болов. Дунд хүүнд бас нэгэн худгийг таглах гэж хурц шовх оройтой уран дөш уулын оройг тастан авчирч тагилснаар хадан хүү арал үүсв. Том хүүнд баясгалан дуулын оройг тастан авчирч үлдсэн худгийг таглав. Ингэж үзэгслэн төгөлдөр модон хүү арал бүрдсэн байна. Энэхүү домгийг манай завчин ярьсан юм. Ийхүү модон хүү арлаас заваар дамжин усан онгоцсондоо сунг хадан хүү арлын зүг бид хөдлөлөө. Яг одоо бол энэ хадан хүү арал дээр ирсэн байна. Энд бол ингээд маш сайхан үзэсгэлэнтэй сайхан газар юм аа. Тэгээд энэний өмнө бол бид нэр сая модон арал дээр очиод за манай уран бүтээлчид бас ингээд зураглаа хийгээд яриа ярилцгаа аваад явж байна. Зураглал сайхан байна уу? Сайхан байна. Гоё байна. Сэтгэлээ хаваацгүй бид нар хөвсгөл нуурандаа ирлээ. Өглөө замдаа гараад бас аялал маань яг үргэлжлээ гэж тийм ээ. Тийм. Их гайхалтай сайхан үзэл явж илээ. Сая модон үед аралд хүрлээ. Одоо эргээд шууд аралд ирлээ. Одоо энэ шууд арал гэж хэлмээр байна. Энэ арлын эзэн тэргүүл авал шууд зүүтэн байна л да. Бид одоо болох нөхцөл дор шууд бас их өргөөхгүй сочиологоор нэг хэдэн зураг бичлэг авчих санаатай. Тэгэл явж байна да. Анх удаа ингэж урт хугацаагаар энэ бараг нэг 100 км орчмол явчих шиг боллоо. Ирж явахтайгаа одоо бараг 200 аядах юм байна л да. Тэгвэр анх удаа. Тэгэд анх удааныхаа энэ зав аяллаа одоо манай хөвсгөл далайд тэр энэ хөслөө биелүүлсэн байна. Тэгээ миний насны дуртгал болж үлдэх юм да. Аялал ямар байна одоо сэтгэлээ бидэнд тоолцооч. Би бас телевизийн ажил хийгээд 10 хэдэн жил болж байна. Бас манай нутгийн хаан өөр олон газруудаар явж байна. Энд ирсэн энэ удаан аялал эл нэг юм харсан ч бүр жураглаад авчих юм өөр үлдгээд авчих юм өөр тийм сайхан санагдаад сүдэрлэгт их урамтэй ядардаггүй. Ингээд бид жуулчид хамгийн ихээр сонирхдаг цаатангуутай уулзаж ярилцгаар цааш хөдлөлөө. Эд аялал жуулчдын сар учраас жуулчид цаатан хархүү цаа буухтайгаа алагцар цааны хотогт байрлаж байхад нь уулзлаа. Бид нар чинь нэг яваад таваад. Хөгд нас яг тэгэл тайгн цаамаа хариу. Нэг явн 50 гарантай. Их чахнаар зөндөө тийм. Үлдээ бол одоо тэгэл үлж яна буугаад тэгэл. Яг үлж. Үлдээ яг цаагаа оторт яваад. Гэхдээ 100 бос үйд нь цаагаа авч явна. Өвөл яг оторт аваад. Тиймэрхүү л байна. Одоо яг нийт баруун зүүн таг нийлээд 2000 хүн та. Зундаа яг зураг авах болж тэгээд нэврээр зэлбэр хийж дараа ийм л ашиг. Зундаа үед нэг дуулчид үзэх гэж ирнэ. Тэгээд тийм юу хадлан тэжээл ав. Тэгээд цаас ихтэй газар бай тэгээд Монгол мал бол тайган байна гэхгүй. Цаас. Энэ бол за тайган бол юу яа. Өглөөр 5 маа үед босно. Энд тусаад босно. Тэгээд цаагаа тавь. Янзгаа үйж үлдээд. Тиймэрхүү л тэгээд
тэгэл тэр гэрийг хаажлаа гэлээ та. Тэгэл ирчээд нь яг сэлбэр төлөө амлаа юм аа гэдэг. Тэгэл таагд бол зураг зүгж яваад бүх юм байна та. Энэ нэг ширхтэн 40,000 байна. Мөнгөг нь 170 том хүүхэд тэнэ таа. Одоо тэрүүгээр л амьдарч байна. Цаатангуудыг туваагаас нүүдлэн ирж хөвсгөлийн тайгад суурьсан гэж түүхчид үздэг. Өдгөө 200 гаруй хүн буюу 40 орчим өрх цаатан айл өвөлдөө хасах 31-ээс 50 хүртэлх хүйтэн цаг уурын хүнд нөхцөлд амьдардаг. Цаатангуудын хувьд өөрсдийн бичмэл түүх гэж байхгүй, уламжлалт зан заншил нь алдагдаж байгаа гэж судлаачид үздэг. Эрт цагаас цаатангаар түмний амьдарч ирсэн сууц нь урц юм. Өвсгөл далаагаар аялсан урт өдрийн аялал ийхүү дуусаж бид сэтгэл өндөр хатгал жуулчны баздаа ирсэн юм. Тог тухтай орчинд жуулчтай амраахыг зорддог тус баазын захиралтай үзэгч таныг уулзуулъя. Та сайн байна уу? Сайхан зусж гин үү? Манай үзэгчдэд өөрийгөө танилцуулахгүй юу? За сайн байна уу? Та нар сайн байна уу? Сайхан зусж байна. Намайг дурж алтаа үед би яг энэ хатгал босхны онгон хөвгттэй тийм ч учраас кампийнхаа нэрийг хатгал гэж нэрлсэн юм. Өвөр Монголын өөртөө засах орны Одон телевизийн замдгаарын нэвтрүүлгийн уран бүтээлчид хөвсгөл далайд анх удаа ирж буйн энэ. Дэлхийн 26 орноор аялаж үзэгчидтэй үзэж харснаа хуваалцдаг тус нэвтрүүлгийн баг хамт олонд хөвсгөл далай тунчиг таалагдсан гин шүү. За сэтгэл ямар вэ? Бүр ярих тийм юугүй болж байна. Яаж ярих уу, яаж сүйдэрлэх үү гэдгээ мэдэх юм байгаад л. Тийм л гайхамшигтай. Дорноор бас яг сайхан тэр хооронд л авч чадчих. Энэ дээр гараад ирсэн ч одоо бүхэлээ харж. Тэр байгаа модон арал, тэр шууд арлыг одоо энэ нүдэрэн шууд харсаж байгаа. Өдөр болгоны үзмж, өдөр болгоны амдаа сайхан гоё. Тийм л. Яг шүү. Үсэх юм аа, үсэх ёстой юм зээл юм чи. Мар гуран тэнцээд. Айна ханд юм урам өгөөл. Сайхан явж байна. Зам тарсан хүнээ жиргаж ирэл үз. Яг мана. Оо, ястай гоё байна. Энд чинь хөвсгөл далай ээж одоо тэр өчигдрийн бидний очсон тэр юу харагдаж байна. Модон хүй арал энэ хатан хөө шуутай арал тийм сайхан овоо байна. Тэр сайхан ирээд биднээс энэ аянда авч явсан оруудасаа тавьчлаа, өөр юм байхгүй, тэгээ даатгачлаа, залбирчлаа. Өстэй гоё байна дөө. Биднээс чинь ганцхан нийлж явж байгаа усуд болохоор ховтой байна, баянтай байна. Эхлээд гарч ирэхэд ер нь жаахан бүрхэн шиг байлаа шүү дээ өнөөдөр. Жаахан сэрүүн шиг байсан. Одоо сайхан дулаахан болоод нар гараад байна чинь. Биднээс ч ер нь ховтой усуд юм аа.
Тэгээд энд одоо баярлах нь биднээс ийм сайхан газар дагуулж ийм өндөр хайрхан дээр дагуулж хатарсан улсуудад баярлж байна. Тэгээд одоо орон нутгийн малчин түмэн ард түмэн тэгвэл одоо далайн ээжийнхэн баянд бол одоо баярлж байна. Бидний дараачийн уран бүтээлийн заммөр, амьдралын заммөр бүх юм сайхан болно гэдэгт итгэж байна. За энэ бидний ирсэн байгаа газар хөвсгөл нуурын тусгай хамгаалалттай газрын захиргаанд хариалагддаг. Хөвсгөл нуурын ирэг дээр одоо зүүн хойтлоор нь оршиж байгаа юм зүвч хайрхан гэдэг уулын орой дээр бид нар гарч ирээд. Эндээс бол хөвсгөл нуурыг ерөнхийд нь нийт нь одоо цэлмэг нартай өдрүүл толдоо харах юм боломж одоо хамгийн өндөрлөг одоо автомашинаар гарч ирж болох юм цэг барамаа. Тэгээд энэ дээр гарч ирэхийн тулд бас тодорхой хариуцж байгаа цогцлуур газрын захиргаанаас зөвшөөрөл авч байгаль хамгаалагчдын хяналтанд ор ингэж гарч ирдэг ийм газар байгаа. Мэдээж одоо бас олон нийтийн мэдээллийн хэрэгсэл юм явж байгаа учраас бас биднийг дэмжиж энэ дээр гарах боломжийг олгосон цогцлуур газрын захиргаандаа бас талархал илэрхийлье. Тэгээд 2-3 өдөр бороо орсон нартай мантай байсан. Дээр нь унаа хөрш Орсын олооны уцад их хэмжээний төмөр гарсан учраас бас Сибирийн шатж байгаа учраас утаа орж ирээд жоохон бүрхэг байсан. Тэгээд бас бидний яг орой дээр гарч ирэх үед бас тэнгэр хангаа маань ивэж нар хур гарч бас та бүхэнд бас зураг авах юм боломжийг бас тэнгэр урхан ч гэсэн олгож явах шиг байна. Ингээд та бүдгийн ажилд амжилт хүсье. Аян зам үлзийтэй сайхан байгуултгаа гэж. Бид аяллаа үргэлжлүүлэн явсаар Хөвсгөл аймгийн Эрдэнэ болгон сумын жуулчны баазад ирлээ. 3000 хүн амтай Эрдэнэ болгон сум хотоос 670 км-т байдаг. Бидний байрласан жуулчны бааз бас л сонирхолтой төв өгүүлэх газар. Учир нь энэ баазад төмөн уул мянган голыг гатлан ирж монголчууд бидэнтэй элэсгээр амьдарч байсан дайн нүхтө үл мартах хүндэтгэлийн дурсгал энд байв. Дайн улсаас 20-од аялагчид 1923-аас 1936 онд энд амьдарч байжээ. Энэ бааз дээр амьдарчсэн тэр дайн хүмүүс бас юун зорилгоор яагаад энд ирсэн бэ гэвэл тэр 1921 онд байт юм аа. Өвөр байгальд удаан цагаатмын эмчээр ажиллаж байсан Карл Крефс гэдэг эмч хүн ингээд мороор шууд бэжин орохоор явах замдаа энэ газрыг нээж олсон байгаа юм л да. Энэ өстой жинхэнэ сайхан газар энд амьдрал одоо юу яаж болох юм, фермерийн аж ахуй эрхэлж болох юм байна, усан цахилгаан станц ажиллаж болох юм байна, нүр тариаж болох юм байна, мад ангийн өснөөс өөж болох юм байна гэсэн ийм байр сууриас хандаад тэгээд байсан. Буцаад дайн улсад очиод дайн улсад очисон хойно засгийн газартай байдлыг танилцуулаад булган тал төсөлгээд тийм юу бичээд эсэ бичиж засгийн газартай оруулаад тэрэн засгийн газраар дэмжигдээд тэгээд одон хүмүүсийг энэ төсөл дээр ажиллах сонирхолтой залуучуудыг бүртгэн гэсэн чинь маш олон хүн 2 өдрийн дотор бүртгүүлсэн. Тэгээд тэр дундаас ямар хүнийг сонгож авсан гэхээр цэргийн эрдэм боловсрол өндөртэй. Яагаад цэргийн эрдэм боловсрол өндөртэй хүнийг сонгоод байна гэхээр хаах од ийм бүдүүлэг бөглөө айд биедан үйл ажиллагаа явуулах чадвартай хүмүүс гэдэг бол хатуужил төсвөрийг нэлээд дээд зэрэгээр эзэмсэн хүмүүс байх ёстой учраас тийм шалгуур үзүүлэлтэнд цэргийн эрдэнэд боловсрсан байхыг нэгдүгээрт голчлоо. Дараа нь болохоор өөрсдийнхээ эрхлэг гэж төсөл бүтсэн аж ахуйн чиглэлийг авч явах чадвартай тийм хүмүүсүүдийг цуглуулсан байгаа. Инженер, агрономч, эмч ингээл зөндөө олон мэрэгчил байдаг. Энд анхад 11 хүн сонгогдоод 11 хүн болж ирсэн. Тэгээд гол дээр одоо яг энэ төхөөр минийс усан цахилгаан станц ажилладаг байсан. Тэгээд тэр усан цахилгаан станц нь одоо тэр номон дээр зураг нь байдаг л да. Хүрдэн хэлбэртэй усан цахилгаан станц тэрүүгээр тоог гаргаад гаргасан жоохон тоогоороо энэ дээр байсан тийм байшин сууцнууд байсан юм лээ. Тэрийг хангаж байсан. Тэгээд тэр дайн хүмүүс энд ирээд ямар үйл ажиллагаа ажиллаж байсан гэхээр бизнесийн талбарт ажиллахын зэрэгцээгээр хүн амыг ирүүлжүүлэх тэр Карл Крефс чинь эмчийнхээ үргийг асар сайн биелүүлж байсан. Тэр үе чинь Монголын нийгмийн бүх хүлдэн хамарсан нийгмийн халдварт одоо бэлгийн замын халдварт өвчин нэгэн тархацсан хамар нармаагүй хүмүүсийн тоо тухайн үеийн ном зохиолоос уншаад их олон байдаг.
энэ байдлыг бол Эрдэнэ булган суманд 13 жил ажиллахдаа бүрэн шийдсэн. Тэгээ яагаад эн чинь байгалийн нэр нь улаан хисаа гэдэг газар шүү дээ. Улаан хисаа гэдэг газрыг дайн толгой гэдэг болчихгүй гэхээр дайн хүн ирээд маш их хэмчилгээ хийж нутгийн ард иргэд энд төвдөрч ирж майхан савтаа сууж өвчнөө идгээд бусдаг байсан учраас тэр ард түмний сэтгэл тухайн үеийн ард түмний сэтгэл гомбат ханагшид дайн толгой гэдэг болоод нөгөө дайн Карл Гревс эмчиг болохоор гадаад хүнийг Орос гэж ойлгодог байсан тухайн үеийн газар нутгийн ойлголт нь урдаа хятадтай ардаа Оростой гэсэн тийм л ойлголттой байсан учраас дайн Орос гэдэг байсан. Тэгээд дайн Оросын нөлөөгөөр энэ дайн толгой болсон юм аа. Энэ жуулчны баазыг анх юу байсан юм аа? Байгууллага санаа намайг сумын захиргааны орлогч дарга байхад дайны одоо төлөөлөгчд ирж энд ажиллаж амьдарч байсан хүмүүсийн багийн анхлагч одоо хинэн каслуундын 100 насны ойг тэмдэглэх засгийн газрын тогтоол гараад ингээд улсын их хурлын гишүүн тухайн үед Дайн Монголын нийгэмлэгийн дарга одоо яруу найрагч Огийн лавсрангуй гадаад харилцааны сайд шүүхтийн алтан гэрэл Ганбал гэсэн ийм засгийн газрын төлөөлөгчд ирж тэр энэ хүний ойг тэмдэглэхэд бидэнтэй хамтарч ажилласан. Тэгээд энэ тэмдэглэх гадаад харилцааны яамны Бачаргал бүдүр бол хамтраад энэ 100 жилийн ойг бол их өндөр хэмжээний тэмдэглэе гэсэн зорилт зорилготой театрынхаа хүрээнд бүгдээрээ ажилласан. Тэгээд яг тэр ойгоор тэр улсын баяраар тэр ойгоо тэмдэглэсэн. Тэгээд нэг 12 гэр бол 12 сайхан үйлчлэгч хүүхэн бол 70 хүний аяр тавг бол гэдэг тэр чинь нөгөө социализм бутраад бүх юм хойд шилжсэн юм шилжилтийн эмх самбраагүй бидний энэ ажлыг амжилттай зохион байгуулж дараа нь задгаа талбай дээр 100 хүний хүлээ авалт хийсэн будаад батгаа. Тэгээд тэнд ирсэн хүмүүсийн дайны угсаат нь тэр өндөр дээд албан тушаалын хүмүүс их байсан. Тэр хүмүүсийн энэ байгаль орчныг хүлээж авч байгаа хүлээлт хандлага бол үнэхээр happy байсан болохоор энэ дөрвөн жуулчны байз байгуулж болох юм байна гэж бодоод тэгэл энэ ажилдаа шууд удаан хараад 96 онд ажилласаа гараад энэ баазыг байгуулсан. Түүний хань готвын байгаль насаараа газар тариаланд амьдралаа зориулан ажиллаж иржээ. Бид тус нутгийг зорин ирсэн учраас нутгийн уугуул түүнтэй ийхүү ярилцлаа. Би энэ нутгийн уугуул манай бол нэмэн готов гэдэг хүн байсан. Сумын анхны ята засаг дарга байсан. За манай сум бол одоо 1959 онд байгуулагдсан. Хатрын одоо анхны дөрвөн сангийн аж ахуйн нэг. За энэ сангийн аж ахуй байгууллагад манай одоо энэ анхан бас яруу bijсэн. Энэ сангийн аж ахуйн 72 он тракторын жолооч болсон. Тэрнээс өмнө төгтөрмийн норомчин туслах ажилчин хийж байгаа. 72 оноос тракторын жолооч болоод 78-аас 82 онд алтан булгийн техникум төгсөж аж ахуйн механик болоод тэгээд одоо миний энэ газар тариаланд одоо тракторын жолооч тоо бүрдэгч бригадын дараа олон жил хийсэн. Тэгээд хамгийн сүүлд нь одоо зах зээл эхлээд энэ компани аваад энэ бригад аваад одоо тийултар ажиллаж байна энэ компани ажиллаж. Улсын 2 удаагийн тэргүүний тариалан шамт олон болсон ийм амжилттай шин зах зээлийн дараахан үед тэгээд дуусчихтий. Тэгээд бас зах зээл эхэлж байгаа үед одоо энэ хөрөлмөрлөгийг үйлдвэрлээд энэ ойрынхоо чандам цагаан өрийг бас хөрөлөөр тодорхой хэмжээнд бас хангадаг байлаа. Зөвлөж явах илгээлтийн тэгээд 59 онд бол одоо илгээлтээр хийсэн одоо улсууд маань одоо зүүн цөөх хөвөлдөд байна. Илгээлтээр анхны одоо хатрын шаан хагалж ирсэн улсууд бол нэлээд цөөрт одоо гарын 5 хороонд багтах шахуу юм одоо болж байгаа юм шүү дээ. Цөөрлөө. Одоо тэгээ манайд энэ төрөл одоо дараагийн одоо үе болоод ингээл явж байна. Хатрын 1 2 3 дугаар айныг үзлээ. Манай сум бол одоо Монголын Швейцар гэж хэлэхэд болох аа. Ер нь устай, ургамалтай, уултай, модтай, аршаа устай. Одоо манай сум бол гайхалтай сум аа. Би анхан одоо тракторын жолооч байхдаа биш эвлийн гишүүн гэж байсан. Эвлийн гишүүн.
байлаа. Манай аагаа тэвлийн өрөөнд дараа байлаа. Тэгээд тэвлийн өрөөнд дарахтаа тэвлийн гишүүнүүдээ сууж болт юм л байна. Таймдэр болоод байна. Ийхүү Өвөр Монголын Одон телевизийн замд гарын нэвтрүүлгийн уран бүтээлчид маань сэтгэл өндөр Сайхан Монгол Орноороо аялснаа хэллээ. Бид саяхан Ирэн хотоос бидний цөөхөн монголчууд төслийн баг бүрэлдэхүүн уран бүтээлчидтэйгээ танилцаж, замын үүдээс нэг баг хамт олон болж нэвтрүүлгийн зураг авалтаа эхлүүлж байсан санагдана. Одон телевизийн замд гарын нэвтрүүлэг бол аялалын таны мэдхүйн цуврал нэвтрүүлэг. Энэ удаа манай багтай хамтран ажиллаж хамрын хийдээсэн тасархаа эрдэнэзөө, тайхар чулуу, тамирын гол, чулуутын хавцал, тэрхийн цагаан нуур, зүүн нуур, хөвсгөл далай, модон хүй арал, хадан хүй арал, төслийн хад, зүч хайрхан, эрдэн булган сумгээд, дорн говь, ар хангай, өвөр хангай, хөвсгөл аймагуудын үзэсгэлэнт сайхан газруудаар хагас сарын турш хамт ажиллаж, нартай хуртай өдрүүдэд бие биенээсээ харилцан туршлага судалж, тэд маань аяны богц дүүрэн бидэж сэтгэл үеийг үлдлээ. Ингээд эргэн уулзах эрүүл тавин хамт ажилласан сайхан дурсамжаар бид нэгэн цагийн түүхийг бүтээж аяллын цуврал нэвтрүүлгээ жаргая.